Хааны чиглэлээрх засгийн газрын зарим чиг үүргийг Монголын улаан цагаан нэгийг мэлхээр гүйцэтгүүлэх хэрэг өнөөдөр хоёр тал сонголоо. Улсын хурал 2016 онд баталсан улаан цагаан нийгэмлэгийн эргэцүүлэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгаар энэ нийгэмлэг хүмүүлийн чиглэлээр төрөлдөөн нэмэлт хүч болж ажиллах эргэцүүлэн үндэс бүрдсэн юм. Монголын улаан цагаан нийгэмлэг сүүлийн 4 жилийн хугацаанд зодод нэрвэгдсэн 18,500 өрхөд бэлэн мөнгө, малын эрдэс тэжээлийн багц, өвс, хүнсний багц зэрэг нийтдээ 9.2 тэрбум төгрөгийн тосомж үзүүлсэн байна. Мөн уйрт автсан 900 гаруй өрхөд 705 сая төгрөгийн бэлэн мөнгө, гал тогоо, ариун цэврийн багцын тосомж үзүүлжээ. За бүгд найрамдагтад ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны улаан цагаан байгууллагаас яаралтай төргөн тосомжийн